Баханд баярлалаа. Хөтөлбөр зочны цагаар үргэлжлүүлж байгаа студиэд бид нийслэл энэ зэрэг дараа бүгд Улаан Баатар хотын захирагч Сумьяа Үзэр гүйж оролцууллаа. Тэгэхээр өнөөдөр засгийн газар үйлчилсэн байдлаар хурал хийсэн. За хурлаас гарсан нэг чухал шийдвэр нь нийслэлийн авцамын ачааллыг зэгцлэх, бууруулахын тулд 420 тэрбум төгрөгийг төсөлж байгаа ийм шийдвэр гарсан байгаа. За нийслэлийн хувьд мэдээж түүхэн шийдвэр хийж дүгнэж болох байх. А гэхдээ 420 тэрбум төгрөгөөр юу юун зарцуулаад ямар үр дүн гарах вэ гэдгийг та бүхэн сонирхож байна. За ер нь засгийн газрын төвшөнд анхудаа нийслэлийг бас өргөтгсөн байдлаар засгийн газрын хурлаанд оруулж ер нь нийслэл Улаанбаатар хотод сүүлийн нийгмийн шилжих одоо үе шүү дээ 90-р оны одоо үед нийгэм өөрчлөгдөд за чөлөө цаг цаад ардчсан нийгэм рүү шилжснээс хойш Улаанбаатар хотын төлөвлөлттэй холбоотой үйл ажиллагаатай холбоотой Улаанбаатар хотын хот нийтийн аж ахуйтай холбоотой олон асуудлууд ус ингээд архив орхигдож хаягдж ирсэн. Тэгээ энэ 30 жилийн төвлөрсөн одоо нэг осонтой хоромтлогдсон л одоо тийм проблем асуудлууд гэж шууд ойлгож байна. Тэгээ үе үеийн засаг дарга нар бол өөрний асуудлаа шийдэх гэж ерөнхий засгийн газрын төвшөнд за хууль эрх зүйд нэмэлт өөрчлөлтруулаад зохи төвшөнд нь бас хамтарч ажиллах за Улаанбаатар хот дээр одоо олон оролцогчтой болж л одоо явдаг. Өнөөдөр засгийн газрын хурлаан дээр ингээд та бүхэн харж байгаа. Ер нь Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулахгүй одоо яам тамгын газар гэж ерөөсөй байдаг. Тэгэхээр Улаанбаатар хот руу олон одоо тийм оролцогчтой байдаг учраас маш олон тийм асуудлууд бас тулгарч одоо галтдаг. Тэгэхээр хотны дэд ажхуйн чиглэлээр бас үйл ажиллагаа явуулахад хөрөнгө санхүү тутамг бас байдал үе үед байсан. Үеийн засаг дарга нар бол ер нь Улаанбаатар хотод бас өөдөн татах өөрсдөө бие даасан эдийн засагтаа болох Улаанбаатар хотод одоо хийж хэрэгжүүлэх ялангуяа иргэд рүү чиглэсэн тэр үйлчлэгээ хотны дэд ажхуйг бас сайжруулах эн чиглэл рүү л одоо хөрөнгө санхүүгийн хомсдол ер нь байнга л одоо явж ирсэн. Үеийн одоо засаг дарга нар одоо сайхан болох чи гэсэн бүгд одоо бодолтой байсан нь дэндүү ойлгомжтой. Харамсалтай нь юу гэдэг юм хэлэхээр хөрөнгө санхүүгийн одоо хомсдолтой байдал, хүрэлцдэггүй байдал, боогдмол байдлаас үүдэл Улаанбаатар хотод тулгамж байгаа асуудлууд хэсэгчсэн байдлаар шийдэгдээд одоо энэ үе дээр бол хөрөнгөлөгдөлт ирсэн. Ер нь хотын үр ширний асуудал, үр дүнгийн асуудлыг ирээд оны их үеэс хойш одоо энэ 30 гаруй 20 28 жилийн хугацаанд одоо явж ирсэн цаг хугацаанд ингээд бас ингээд харьцуулаад харахад 1.5 их найдын үр төлбөр зээлтэй байгаа хот. Би Улаанбаатар хотын захирагчаар сонгогч ирсэн цагаас эхлээд хотын одоо энэ санхүү мөнгийг бүгдийг нь одоо зөвшөөрлөж одоо нэг осондоо нөгөө яг үр зээлтэй холбоотой бүх тоон статистик мэдээллүүдийг бодитоор нь гаргаа. А бид бол одоо ингээд тийм косметик маягаар өөрөө өөрсдөө хуурч болохгүй. Яг бид юу нь болж юу нь болохгүй вэ гэдгээ Их хурлын төвшин засгийн газрын төвшөнд одоо энэ гүйцэтгэх одоо удирдлагуудад зөв одоо ойлгуулж тайлбарлах хэрэгтэй. Түүнээс бас Улаанбаатар хотод нөөдөр хөрөнгө мөнгө хөрөлдөхгүй гэдэг асуудал их одоо яригддаг. Энэ ч одоо над дээр бас бодтой нүүрлэлт нэг ирж байгаа. Тэгэхээр энийг болохоор гадаадын зээл тусламж хөтөлбөрөөр хэрэгжүүлнэ гэхлээр одоо шинэ эрчим хүчний яам дээр дулаан хангамжийн их ус хөтөл холбоотой цахилгааны хүчдлийг нэмэгдүүлэх асуудлууд яригддаг. 3 дугаар цахилгаан станц 4 гээл өргөтлөхүүд яригддаг. Түүнтэй холбоотой шугам сүлжээний асуудлууд мөн хороол дотор хотоо шугамшулж байгааны асуудлууд бас яригддаг. Хотны дэд ажхуйн чиглэлээр орон сууцны одоо хороолын байшин барилгыг одоо дулаалах, дулаан хандлтыг одоо багасгах, нэг хүнд ногдох дулааны хэмжээ, эрчим хүчний хэмжээ, усны одоо хэмжээ, ногоон байгууламжийн хэмжээнүүдний стандарт горим журам зөрсөгдөж байгаа асуудлууд гэдэг. За ингээд барилгын яам дээр, зам тээврийн яам дээр гэдээ маш олон одоо тийм асуудлууд одоо хоригдлогдож ирсэн. Энийний одоо үр төлбөр бол Урсан байдлаар бол 1.5 их найд өргөний одоо тийм үр төлбөр зээлийн одоо асуудлууд гарчад явж байгаа. Энэ нь бол мэдээж тодорхой хугацаанд одоо хойшлуулах тодорхой хугацаанд одоо санхүү мөнгөний үүсдээс болоод дүрэн зээлийг хойшлуулаад ингээд хоромтлогдоод яваад исэн. Тэгэхээр бид бол энэ үед нь одоо бас нэг гаргаж ирээ бодитогоор юм харчээ. Тэгээ энэ үр төлбөртэй асуудлыг гөрөн засгийн газрын төвшөнд их хурлын төвшөндөө бас ярилцаж тэгээ Улаанбаатар хот өөрөө бие даасан гэдгийн зүг болж ирж санхүү мөнгөний одоо бас нэг тийм хоромтлогийг бий болгоод эргээд эн зээлийн төлөхтэй төлбөрүүдийн өөр Монгол талын Монгол улсын хариуцсан үр төлбөрийг бид нар хойшлуулаад яваа л байгаа шүү дээ. Тэгээ энэ мэтлэн одоо проблемтэй асуудал бол хотод их байдаг. Энийг бол ер нь үеийн засаг дарга нар бол төдийлөн бас нэг ярьдгүй. Ер нь бол төсөв санхүү мөнгөтэй холбоотой маргаанууд л одоо их гардаг байсан. А өнөөдөр ч гэсэн одоо бас нэг төсөв санхүүтэй маргаантай холбоотой асуудал одоо бас их гарч байгаа. Энэ COVID-19 буюу энэ цар тахалтай холбоотой үед хотын эдийн засаг улам хүнд болоод аж ахуй нэгжүүдийн орлого одоо буураад ажлын байр одоо багсаад ингээд ирэхлээр нөгөө Улаанбаатар хотын үндсэн одоо төсвийн орлогыг бүрдүүлдэг хуамын орлогын албан татварын татвар төлдөг аж ахуйн нэгжүүд маань нөгөө цөөрөөд эхэлж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө улсын төсвөөр жил болгон суулгаж өгдөг төсөв рүү одоо оруулдаг шууд одоо орлогын төлөвлөгөө тасарч эхэлж байгаа. Тэгээ өнгөрсөн 2020 оны 12 сарын 31-нд бол 150 орчим тэрбум төгрөгөөр төлөвлөгөө бол шуудын орлого тасарсан. За тэрний өмнө бол 283 тэрбум бол биелсэн. Тэрний өмнө л одоо гээд ингээд багсаал баг байсан одоо хойшдох тусам
нөгөө он цагаа одоо шинэ 2017 15 гэдэг явахдаа төвлөрүүлэх хөрлөх баг байсан. 2013 оныг 2021 оны энэ цаг үетэй ингээд үүсгүүлээд харьцуулаад харахаар төвлөрүүлэх орлогын хэмжээ 27.6 дахин нэмэгдсэн байдаг. За 30-аад нөгөө тод нийтийн аж ахуй буюу иргэдэд хүрэх үйлчлэгнүүд шүү дээ. Одоо дулаан цахилгаан зас үр үйлчлэгнүүд за бүх төрлийн хот нийтийн аж ахуй үйлчлэгнүүд нь ч хот чинь өөрөө урсгал зардлаа гаргаж энэ зас үр үйлчлэгээ хийж орчны тогтцолд ногоон байгууламж одоо ингээд ариутгал халдвар гүйцэлт нөхөн журлангоо янзлах гээд энэ асуудал дээр нөгөө зардал тал дээр нь ерөөсө зардлыг хэмж өгдөг. Ерөөсө асуудал эндээс үүсдэг. Тэгэ энийг л одоо нэг талт нь гаргаж шийдвэрлэх энэ арга хэмжээнуудыг ерөнхий сайдтай би бол нэлээд сайн бас тайлбарлаж сангийн сайдтайгач бас уулзаж ер нь холбогдох сайд нартай бас уулзаж ярилцсны үрдүнд өнөөдөр Монгол Улсын засгийн газар бол ер нь түүхэн шийдвэр бол гаргасан. Улаанбаатар хотын одоо энэ хөрөнгө оруулалтын санхүү мөнгөний одоо нөхцөл байдал нэг хүнд байгаа. Ер нь засгийн газрын дэмжлэггүйгээр хот нийтийн ажгүй хотын одоо хөгжлийн бодлого бол явахгүй юм байна. Том бүтээн байгуулалтын ажлууд хийгдэхгүй юм байна. За хот өөрөө чадваргүйтэй бас биш байхгүй юу? Аа. Ерөөсө улс төрийн шийдвэр томоохон шийдвэрийг гаргаад өгчвөл нөгөө Батүүл даргын үед хийгдсэн ажил ба шүү дээ. Чингис бомбын мөнгийг тухайн үед орчсон авч одоо эрх барьж байгаа 1.5 тэрбумыг авчраад хотын бүтээн байгуулалтанд хөгжлийн банкар дамжуулаад 33 уулзвар одоо уулзваруудыг өргөтгсөн ажлуудыг хийсэн. Аа гэх мэтлэн олон ажлуудыг одоо бас тэр үед нөгөө тав төлөвлөж байгаа орлогыг нэг жил нь одоо бас тэгэлсэн. Тэгээ Батуул даргын үед хөрөнгө санхүү их байсан учраас тэн дээр ажиллах одоо мэрэгжлийн технократ усуудыг одоо төслийн багуудаар авчир тавьж ажилуулад хотын энэ бүтээн байгуулалт одоо гудамж төсөлтөй холбоотой хотны тааж байгаа ажлууд бас ихчлэнтэй хийгдсэн. Түүнээс хойш бол хийгдэж одоо яг тэр хэмжээнд хүрч чадаагүй. А миний зорж байгаа зорилго бол би бол одоо бас нэг хотоо бол одоо хот шиг хот болгоотыг ер нь төлөвлөлтийн том хэмжээгээр нь харъя. Улаанбаатар хот өөрөө нийгмийн эдийн засгийн бие даасан нийгмийн эдийн засгт дотор эдийн засгийн бие даасан байдал хараат бус байдлаар хот цаашаа явах хэвээр хөгжих хэвээр тэгжиж хот өөрийнхөө өмнө тулгамж байгаа олон олон асуудлаа шийдэх хэвээр сургууль цэцэрлэг дээр очихлоор газар чөлөөлтөн дээр хотод одоо мөнгө төргөний асуудал байдгүй. А тэрийг одоо тэрнээс эндээс ихтэй нөгөө сангийн хамтаа жоохон зөрчил үүсдэг. Тэр бол тухайн сайд хотын дарга хоёрын хувь хүний хоорондын одоо тийм маргаан ерөөс биш байхгүй. А энэ ажил чиглэлүүдийн хооронд явж байгаа нөгөө зарчмын зөрүүтэй асуудлаас үүдэл нэг тийм маргааны асуудал болдог. Гэхдээ энэ бол ажил хэрэг маргаан шүү. Мэдээж. Дарга юу бидэн цаг бага байгаа танаас асуух асуултаа маш олон байгаа. Тийм ч айлах товчхан юм шиг байна. Өөдөө бас нэг боломж өгчлээ дард түмэд мэдэн тодорхой мэдээлэл өргөчээ. 420 тэрбумыг жилд ингээд зарцуулна гэдэг ийм мэдээлэл авсан юм юу ч ойлгосон мөхөр юусаа зам байх юм байна. А гэтэл чинь нөгөө нэг замын төвчлэлийн буурах нэг юм өөрөө цогцоойлох юм шиг байна. Цогцоойлох. Энийг та нэг жоохон задлаад яг юунд нь хэдийг юунд нь хэдийг зарцуулах гэдэг ямар үйлдэл вэ? Зөвхөн зам дээр биш л дээ. Зөвхөн зам дээр биш. Одоо бид нэр ингээд нийтийн тээврийн парк шинжилтийн ажил одоо бас хийгдэх хэвээр. Өнөөдөр нийтийн тээврийг бид 2009 оноос хойш цогцоор нь ерөөсөө дорвитой тэг томоохон одоо парк шинжилт огт хийгдээгүй. Баяр ерөнхий сайдын үед бол Улаанбаатар хотын нийтийн тээвэр дээр бол 500 одоо гаруй автобус авчирч парк шинжилт хийж тэр үед одоо хотын иргэдийн сэтгэлд одоо нийсчээсэн энэ томоохон төлөвлөгц болсон бас үйл явдал болсон. Тэрнээс хойш Бүгдээрэмт Солонгос улс болон одоо өмнөд хөрш Бүгдээрэмт театрт улсаас нийтийн тээврийн одоо шинжил паркийг үл хийх юм одоо хүчлүүд үе үеийн эсэг дарамт байдаг боловч хөрөнгө санхүүгийн хамтлалууд хийж чаддаггүй байсан. Аа сая оюутнуудтай холбоотой нэг хөрөнгө оруулалт нэг мөнгө төгрөг оржсон. Энийн нэг 357 орчим тэрбум төгрөг нь бол нийт Улаанбаатар хотын хүн амын орлогын албан дотрын суудханаар одоо хотод орж ирэх юм одоо төсөөлөл зүгээр надад байсан. Түүгээр бол би одоо энэ нийтийн тээврийн парк шинжил такси үйлчлэгийг шинэ төвчөнд гаргах гэсэн ийм ажлуудаа бас хийж хэрэгжүүлэх төлөвлөгөө гаргаад одоо явж байна. За зүгээр 420 тэрбумыг зөвхөн зам байрагт одоо хэрэглэнэ гэдэг асуудал бол бас тийм ойлгохгүй байж болохгүй. Энд бол парк шинжилт орно. За одоо шинэ газар чөлөөлтөн дээр одоо бас тодорхой хэсгүүдэнд орно. Сургууль цэцэрлэг гэдэг. Ер нь Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулна, төвжирлийг бууруулна гэдэг бол ерөөсө Улаанбаатар хотыг бид нар одоо яг мэрэгжлийн одоо тийм төвшингийн хэллэгээр нь хотыг төвлөрлийг задлах гэж яриад байна шүү дээ. Задлая. А бууруулъя. Тэгэхээр энэ дид төвүүд төр бид нар Азийн хөгжлийн банк, Европын сэргээн босгалтын банктай хамтраад Улаанбаатар хотод 10 дид төвүүдийг хэсгэжсэн инженерийн одоо байгууламжаар нь шийдлүүдээр нь явж байгаа. Тэр явын газар зүйлүүд бас явж байгаа. Тэн дээр хотын хүлээсэн үүрэг гэж байгаа. Түүгээ бас бид нар газар чөлөөлтөн дээр тодорхой одоо үнийн дүнгуудыг тавих, зохицуулах тэр газар чөлөөлтөнд тавьж байгаа дүн гэдэг бол тухайн одоо шин дугаар хорооны иргэн дөржгүй ч юм уу одоо дондох бат эргээд хөрөнгөжүүлж байгаа ажил явж байгаа. Тийм биз? Тэр нь эргээд орон сууцны 8% зээл ч юм уу эсвэл орон сууцны 6% зээлд моргож тамрагдаад төрөөслөө зөвсөх өмчлөх хэлбэрийн орон сууцны шууд хамрагдах ийм шууд нөлөөллүүд нь давхар давхар одоо бие биенээ дэмжиж явж байгаа. Эсхэм рүү орно гэж одоо тооцох хэвээр. Нөгөө талдаа мэдээж одоо нөхөн гарцууд гүрэн байгууламжууд за Улаанбаатар хотод одоо шинэ хийж хэрэгжүүлэх ухаалаг одоо шинэ
системийн удирдлага гэдэг Улаанбаатар хотын зорчигч буюу хөдөлгөөний удирдлагын одоо нэгдсэн зохицуулалтын төв байна шүү дээ. Энэ төв байна 2010 оноос хойш л ерөөсөө бас шинжил хийгдэгүү. За камер маамир одоо очоод бай харж байхад элекс холбогдох юуны нарийн хвчилсэн тэр програмууд нь нэлээд хоцрогдсон байдлаа. Тэгэхээр Улаанбаатар хотод бол бид нэр зорчих хөдөлгөөнийг бас бүрэн хянахын тулд камержуултыг өстө бид нар шинжлэх ёстой. Ер нь бол 14 орчим мянган камер бол хотын нэгдсэн замын сүлжээг одоо бид нар камержуулах үднээс яг л ихдээ нэгдүгээр нэгээр автобус явах тэр бол ард түмний унааны ард түмний одоо зам гэж яриад байгаа шүү дээ. Зөвхөн нийтийн тээвэр явах ёстой гэж. А тэр нь шаардагдсан нийтийн тээврийн эхний хэсгийг бид нэ 400 одоо 20 тэрбум хасаа бас оруулж ир зохицуулах. Үлдсэн одоо санхүүгийн их хүсвүүдээр нь бид нар лизингээр авах ч юм уу тийм санхүүгийн олон арга хэлбэрүүд байгаа шүү дээ. Гэсэн хөлбруудаар шингэж одоо энэ 420 тэрбумын асуудал бол 21 оны 22 он 23 24 он төсөвдөр сууж өгье. Ингээд тооцохлоор бол нэг 1.3 орчим их найтвэрийн хөрөнгө санхүү Улаанбаатар хотод хөрөнгө оруулалт хэлбэрээр. А энэ гэхдээ зураг төсөл техник эдийн засгийн үндэслэл тооцоо судалгаатай зураг төсөлтэй ийм төслүүд төр хөрөнгө тавигдана гэж ойлгох хэрэгтэй. Түүнээс бол шууд одоо жишээ нь зураг төсөлгүй юм руу сангийн яам хөрөнгө оруулалт хэлбэрээр болохгүй энэ ч өөрөө бас хууль зөрчих юм байна. Төсвийн хууль зөрчиж болохгүй. Тэгэхээр хаан хана хариуцлагатай ийм тогтолцоор одоо явж байна л гэж ойлгох хэрэгтэй. Иргэшээ танд 30 минут төр гэвүүдээ яг энэ төсөлсөн мөнгөөр юу хийх юм бэ? Энийг яг бодлоо төлөхөө гаргаж танилцуулаа гэж хэлсэн гэж би ойлгосон. Одоо танд яг ингээ гарт ирчин байгаа бэлэн ийм гэсэн дараалтай төлөвлөрөн дэр нь юу байна? За би дүнгийн засгийн газрын хурлаас чөлөө аваад за нөгөө ажлын хэсгийн холбогдох агентлагийн 33 агентлагийн дарга нараас суулгаж агаад үүрэг даалгавар өгсөн. За өнөөдөр засгийн газрын төвчөнд маш өндөр ихтгэл хүлээлгэсэн. А Улаанбаатар хотын иргэд маань гэсэн бас харж байгаа учраас одоо өнөөдрөөс хэдүүлээ жинхэнэ тулаанд орноо. Жинхэнэ ажил руугаа орно. Ханцуугаа шамлаад одоо наривчлан төлөвгөө гарга 7-7 хоногоор нь би төлөвгөө шахаж явна. Засаг даргын зөвлөлийн хүрд 14 хоногт нэг удаа хуралдаж байсан. 7 хоногт нэг удаа хуралдаж болгож тэгээс сар тутамд бид нэр одоо ерхэн сайдтай танилцуулна. За энэ 30 хоногийн дотор яг хийж хэрэгжүүлэх ажлынхаа эрэндүүдийг одоо гаргаж байгаа. За замын судалгаа жишээ нь одоо замын техник эдийн засгийн үндэслэл буюу Улаанбаатар хотын их төрөө 71.5 км гэсэн нэм тооцоолтоо явьж байгаа. Энэ зам бол ер нь хотын хөгжлийг ялангуяа гэр хорооллын амьдралын чанарыг хотын төвийн амьдралын чанар хоёрын ялгаа цагийг арилгах Улаанбаатар хот 2040 онд ямар хэмжээтэй болохыг 2050 онд хот маань 30 жилийн дараа ямархуу одоо хэмжээнд хөгжлийн одоо тийм бодлоготойгоор явах уу гэдгийг тодорхойлох энэ том тойрог бол одоо бас эдийн засгийн тийм хөшүүрэг дэмжлэг болно. Энийг дагсан худалдаа үйлчлэгээ, энийг дагсан одоо бүх төрлийн үйлчлэгээнүүд бий болно. Дэд үтцүүд очно. Эргээд тэнд байгаа иргэдийн газар эдийн засгийн хэрэгэлтэнд орно. Бодит зах зээлийн үн ханшаар босч ирнэ. Нэг одоо хашааны 0.7 гатаа иргэн банкнд одоо зээлийн хүсэлт өгөхлөөр одоо босхийн давж чаддаг. А яг бодит үн одоо зах зээлд нийцлэрэ энэ газар өөрөө эдийн засгийн хэрэгэлтэнд орох тогтолцоо руу явна. Ахад 0.7 га газрыг бол олгохгүй гэдэг юм хатуу бодолтой байна. Ягаад гэвэл манай Улаанбаатар хотын сая 500 мянган иргэн газар эзэмших газрыг нь үнэгүүдүүлж бидний хэрхэлж болохгүй. Улаанбаатар хотын иргэн гэдэг юугаараа илүү байх юм гэхэлээ нэгдүгээр газар эзэмшил өмчлөн. Хоёрдугаар тэнд үйл ажиллагаа явуулах олон давуу талуудыг хотын иргэн одоос нэг татвараа төлж байгаа. Улаанбаатар хотын татвар бодиттой татвар бий болгож тэр нь эргээд хотны төлөө ажихуун чиглэлээр хотын өнгө эзэмших сайжруулах үйлчлэгэнд зарцуулагдж байгаа учраас хотын иргэн гэдэг бахархах тэр давуу байдлыг бид нэр гаргаж авах хэрэгтэй байна. Эмнэлгийн үйлчлэгээ, эрүүл мэндийн үйлчлэгээ, боловсролын үйлчлэгээ. За дээрэс нь одоо газар одоо өмчлөх хэрэгтэй байна. Эзэмших хэрэгтэй байж гин. Энд үйлчлэгээ явуулж гин. Хөнгөлөлт чөлөөлтийн асуудлыг хотын иргэдэд бид нэр үзүүлэх хэрэгтэй. Нөгөө талдаа бид нар одоо эдийн засаг сайжраад ирвэл одоо хот өөрөө бас нэг санхүү мөнгөтэй холбоотой асуудлыг бас босгож ирэх ийм зохицуулалтуудыг ирэх зүүн талаас нь бас бид нар судалж байгаа. Гэхдээ эдийн засаг өөрөө босч ирж ийж дараагийн одоо шатны бодлогыг бид нар явуулахгүй бол шууд одоо байдлаар бол зохицуулалт бас хийж болохгүй. Би бодохдоо хотын иргэдийн газар өмчөнтэй байх ёстой гэж бодож байна. Энийг хийхин төлөө бас ажиллана. Энийг хийхин тулд саяны энэ 420 мянган 420 тэрбум төгрөгийн жил болгоны төсөв хөрөнгө оруулалт хэлбэрээр одоо зураг төсөлтөд сууж өг. Араас нь бид нар гадаадын зээл тусламж бусад их хүсвэрээр энэ Улаанбаатар хотод шаардлагатж байгаа нэг шаардлагатай байгаа энэ ажлуудыг үе шаттайгаар одоо зохион байгуулах. Ер нь 21 онд юу өгөх юм? 22 онд юу өгөх юм? 23 онд юу өгөх юм? 24 онд юу өгөх гэдэг наривчсан одоо жил жилийн төлөвлөгөөнүүдийг гаргаж одоо явахаар одоо төлөвлөлт тооцож байгаа. Мэдээж энэ өөрөө том ажил. Том ажил. Гэхдээ бидний зорилго том байх ёстой. Бодол том байх ёстой. Улаанбаатар хот гэдэг нь өөрөө сая 539 мянга одоо сая 600 мянга хөрөж байгаа. 1980 оны дунд үед л 450 мянган хүнтэй их төрөө баг төрөөгөр амьдралаа холбож манай Улаанбаатар хотын иргэдийн одоо
тийм дорч хөдөлгөөнийг зогсуулж исэн тойрог маань өнөөдөр үнэхээр жижигхэн болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр дөрөв дахин одоо хүн амар тэлчихсэн ачаар хачаалттай байгаа хотыг өнөөдөр бид нэр зогсуултын зүг хийж босгож ирэх юм бол тэр хэмжээний том одоо хөрөнгө оруулалт том бодлого хэрэгтэй. Бид тэгж харж ийж ирээдүйн Улаанбаатар хотыг 2040 онд ямар байх вэ гэдгийг тодорхойлно гэж. Тийм учраас өнөөдрийн шийдвэр түүхэн шийдвэрээ гэдэг нь тийм очиртай байна шүү. Энэ таны танилцуулсан презентаци юм шиг байна. За тэгээд ялангуяа нэг яаралтай гэдэг харахаар багтаамж ихтэй нийтийн тээврийг нэвтрүүлэх энэ цагт метро тэгээд LRT хоёрч чадгаа. Тийм LRT хоёрч. Тийм энэ метро бол үе үед л гээд засаг даруулгын үед л яригддаг тэгэл юм болдог. За энэ LRT бол тэр бас ямар давуу тал байна. За би тайлбарлаж байгаа. За тэгээ. За ер нь багтаамж ихтэй нийтийн тээврийн улаан одоо дэлхийн томоохон хотууд ялангуяа сая хүнтэйгээс дээш хотууд бол нэвтрүүлдэг. Манай Улаанбаатар хотод бол одоо бид нэг тэг зөвшөлтөөр ирчээд байна шүү дээ. Зорч хөдөлгөөний хурд бол одоо нэг дондож хурднуудын 13 км цагийн хурдтай оролцож байгаа. Эд ачааллын үед бол нэг 9-8 км цагийн хурдтай болоод дэлхийн стандартууд 10 км цаг гэдгийг бол тэг гэж хардаг. Тэгэхээр бид энэ яралтай арга хэмжээг өөрөөр нь эрчимтэй авч хэрэгжүүлэхгүй бол 2025 онд бид нэр баг автомашины тооч 910 мянга дор очих юм билээ. 2025 онд хөдөлгөөний хурд 6 км цаг дор очих юм билээ. За цаашлаад 30 онд бид нар харах юм бол автомашины тоо бол сая 200 мянга дор очиод километр цагийн хурд 3 км цагийн хурдтай очих юм бил. Тэгэхээр ерөөсөө ямар ч хөдөлгөөнгөө зогсноо гэсэн. Бүр зогсноо гэсэн. Тэгэхээр энэ аюулаас одоо эн чинь бол нэг талдаа бол олон улсын үнэлгээгээр F үнэлгээ буюу хамгийн муу үнэлгээ. Нэг өсөндөө Улаанбаатар хотын одоогийн замын хөдөлгөөн бол сүрэлт ирчихжээ л гэж шууд ойлгох хэрэгтэй. Ингийн одоо тийм хар үгээр хэлвэл. Тэгэхээр багтаамжтай тээврийн хэрэгслэх гэдэг нь зорчих цаг нь бол одоо шинэ 20-30 мянган зорчигчийг тээврэх ийм хүчин чадалтай одоо тээврийн хэрэгсэл зүгээр метро LRT 2 бол ер нь зарчмын зөрүүгүүд ээ. Ил гарахаараа л хөнгөн галтэр гэж яриад байдаг. Ер нь газар дагуурх одоо байгууламжаараа явхад бол LRT л явдаг. Метро тэгж бий бол одоо бас ойлгож тийм байдлаар гадны улсуудаа ярилцж байгаа. Япончуудын хийсэн судалгаа бол ерөөсөө л энэ метроны судалгаа шүү дээ. 6.9 км буюу зааны 7 км газар дугаар яваад хоёр тал руугаа 5-5 км гарах төвшингийн дээр гарч ирээд одоо гарах 10 км нэг өсөндөө Баянгуулаас Баянгол 25 дугаар эмийн сангаас цааш хил гараад явах нөгөөх нь Хоцроодын ордонгоос цааш хил гарч явах гэсэн байхаа. Ийм зураглал явж байгаа. Тэгэхээр нэг 7 км доошогоо нэг 20-30 км-ийн гүнд метро хэлбэрээр одоо LRT яваад хоёр тал руугаа хил гарч явах. Энэ бол хэвтэй тэнгилхийн дугаар. За босоо тэнгилх нь бол Буянтахоогоос хоошоогоо шууд нэвт яваад 7 будал хүрэх. Тэгээ энэ метрог одоо жишээ нь LRT одоо ер нь метро л юм да. Метро гэж хэлчих. Метро хэрэгжүүлснээр Улаанбаатар хотын одоо нийтийн тээврт зорчих хөдөлгөөнийг бол эрс нэмэгдүүлэх, хурдыг нэмэгдүүлэх, нөгөө талдаа төвжирлийг 17-аас 22-аар бууруулах. Өнгөрсөн сая би нэг 2-3 хоногийн судалгаа авахд судалгаанд оролцсон нийт иргэдийн бараг 2500 иргэн цавсан. Тэгэхээр 34 иргэд бол ерөөсөө шинэ машин авах бодолтой байна гэж байна. Нөгөө талдаа судалгаанд оролцсон иргэдийн 45% нь яг ая тухтай одоо тийм дулаан шаардлагатай орчны бүрдүүлсэн нийтийн тээвэр явах юм бол бид нэр бодолцноо гэж байгаа байхгүй. Тэгэхээр бид бол энэ орчин үеийн шаардлагын нийцсэн дотоод Wi-Fi одоо Wi-Fi ба тийм интернеттэй хоёр талдаа камержуулалттай алдагдсан эдийн одоо магадгүй шүү дээ сүнх мөнх одоо утас замартай тэр мэр энэ бол одоо ингээд бүртгээ танаад авчдаг. За нэгдүгээр игнэгээр одоо явдаг тийм ингээд дотоод одоо камержуулалттай гадна талаасаа хяналтын камертай ингээд Улаанбаатар хотод одоо энэ олон улсын стандартны нийтийн тээврийг бид нэр хийж хэрэгжүүлэх хэрэгтэй. Энэ бол Мөнхөй даргын үеч яригдсан, Батүүл даргын үеч яригдсан, за Амар сайхан даргын үеч бас яригдсан. Тэгээ өнөөдөр миний үед бол бас ингээд яригдаад одоо ингээд бодит бас ажил би одоо болох хэрэгтэй гэж бодож байгаа. Ер нь засгийн газарч бай, нийслэлийн засаг даргач бай, нөгөө төрийн бодлогын залгам чанар ардснаан байх нь хамаагүй, ардснаан байх нь хамаагүй. А тэр шийдвэр өнөөдөр тухайн Улаанбаатар хотын иргэдэд л хүртээмжтэй байх хэлбрээр л энэ төрлийн шийдвэрүүд нь явах хэрэгтэй. Тийм учраас бид нар зөв шийдвэрүүд бий цааш нь дэмжиж явна. Жишээ нь Найрсаг Улаанбаатарыг дэмжих хэрэгтэй гэж бодож байна. Тэ? Зөв юм ийм дэмжиж явна. Батүүлбаатар Ганхүү ах таагүй уулзах цааныг зураг метрого ярьлаа гэж. Тийм яг энийг ярьж байсан. Бид энийг л ярьж байсан. Тийм энийг ярьж байсан. Тэрхэд бол асуудлыг гарах гац нь бол нэгдүгээр нь метро юм байна гэж өөрөө тодорхойлж байгаа. Манай Улаанбаатар хот бол метронд зориулагдсан хотын тийм бүтцтэй шүү дээ. Яг тэгвэл нөгөө хотын төв рүүгээ урсгал нь их орж ирдэг гол зам нь бол ингээ хөндлөн ер нь бол Сибирийн стандартын хотын зохион байгуулалтаар манайх бол байгуулагдсан. Төв одоо яг хотынхаа төвөр ингээд төмөр замтай төвгөрөө том ачаа тээвэр явдаг хот төлөвлөлт ер нь Сибирийн хотуудаас өөр том хотууд бүр байхгүй дээ. Дэлхийн том хотууд бол ер нь ороод буцаад гардаг ер нь хотын төвөрөө тийм аюултай
ачаа тээвэрлэдэг хотуудад том цохондоо ер нь судалгаагаар тэгж гарч байна. За зам дээр явах асуудлын иймэрхүү хөвлөлтөөр яригдаж байгаа. За тэгвэл одоо гол ард самуухан сүлжээг нэмэгд түлчээг л бас энэ ч бас шийдэгдэн тодорхой төлөвлөгөө бас байх шиг байна. Тэ ер нь Улаанбаатар хот дотор ингээ харахад бол манайх дорлсон ч юм уу энэ дөрүүлжсэн хоорондын холбоосууд их мөө байдаг. Тэгээ ерөөсөө очихлоор уулзуурууд нэг огтлстай байдаг. Гэрлэн төхөнд орч гацдаг. Тэгэл ар араасаа гацдаг. Төрөөний миний хэлдэг нөгөө одоо яг дундаж хурднууд нэг 11 км-д бараг 10,000 зарцуулж байгаа. Бараг алхаад явсан дээр үз. Тийм болчоод байгаа байхгүй. Тэгэхээр бид энэ холбоос хамаатыг зайлшгүй хийх ёстой. Бид нар мянганы зам гээд бүх аймаг орнуудга одоо замуудаар холбочлоо. Одоо Улаанбаатар хотынхон дот хот тоторох зам байгууламжийг бид нэр сайжруулах хэрэгтэй. Холболтуудыг хийчих хэрэгтэй. За одоо хотын одоо гудамж замын өргөтгөл дээр 82.4 км. За хотын тойрог замын сүлжээл дээр нөгөө их тойрог одоо тэлзүгийн урссан байдлыг хийлгэж байгаа. Энийг би хөвгөлийн зам гэж харж байгаа. Улаанбаатар хотын хөвгөлийн зам болно. Ягаад гэвэл гэр хорооллын дундах тэр амьдралын чанар тэнд амьдарч байгаа иргэдийн одоо яг бодит нөгөө газрынх нь үнц нь үйл хөдлөх хөрөнгөнийх нь үнц нь өсөхөд ерөөсөө зам дагаж хөгжил ирдэг гэж манайха ярьдаг. За хороолт дунд холбоос хамаад зайшгүй хийгдэх зам байгаа. Энэ бол 7.2 км гээд. Тэгээ эдгээр замууд доор нь тэр 6 нөхөн гар 6 уулзуу 7 гүрний шинжилгээ. За явган хүний зам болон дугуйн замыг бид нар зайшгүй барих хэрэгтэй. Ер нь манай залуучууд одоо энэ хотын одоо иргэд маань явганаар одоо жишээ нь зорч явган явах за дугуугаар одоо зорч хөдөлгөөнд оролцох нь яг олон улсын одоо стандарт хотын төвшөнд бол ирдсэн байна. Иргэдийн маань хүсэл сонирхол тийм болцсон байна. Тэгэхээр энийг бид нар бол хийж хэрэгжүүлэх хэрэгтэй. Төрөүний хэлдэг тэр нөхөн юуны уулзуурууд дээр бол жоохон буруу зүрх тийм санаанууд яваад байлаа. Би бас төрөө олон нийтийн одоо энэ сошиал болон твиттерийг харж байхад нэг тойрог замын уулзуур нэртэй байна. Яг үүндээ зүгээр санаануудыг тавьчихсан. Манай нэг мэрэгжлийн улсууд бас байжгаад ер нь ийм ийм санаанууд гээд өмнө маш олон тийм зургууд хийгдсэн байгаа юм байна. А миний одоо яг өгж байгаа үүрэг чиглэл бол яг мэрэгжлийн төвшингийн улсуудтай ярилцаад олон улсын тийм судалгааны байгууллагатай ярилцаад хоёр төвшингийн огтлолцтой замынхаа уулзуурудаа явуулачих. Тэгвэл Улаанбаатар хотын бүх нэвтрэг чадамж зорчих хөдөлгөөн чинь хурцтай явна. Дээрээс нь саяны хүлээдэг алдагдлууд одоо багасна. Тэр одоо Ярмгийн гүрнээс наашаага Тэмээтэй өшөөний тэндгээл их олон одоо тийм шийдэл гарцуудыг хийх Баянгуулын одоо хажууд дээр гэрлэн төхөн дээр гацж байгаа зөвлүүд байж тэ замын төвжрэл үүсгэж байгаа. Энд дээр тэр түнэлийн системээр нөхөн гарцууд хийгээд зөвхөн зүг тал руугаа иргдэг одоо тийм юугаар дүрмээр гүрэн гарцуудаа одоо хийгээд явчихад бол ер нь нэвтрэх хөдөлгөөн бол маш их тийм хурцтайгаар нэмэгдэх юм бий. Тэгээ энд бол одоо яг нэг техник эдийн засгийн хүмүүс боловсруулах шатндаа явж байгаа. Тэгээ хийгээд гараад ирвэл мэдээж нээлттэй танилцуулах мэдээллүүгөө танилцуулах явчихна. Ер нь бол энэ хийгдэж байгаа 420 тэрбумын ажлууд бай, гадны зээл тус тумч хийгдэж байгаа бүх ажлуудыг бол би Улаанбаатар хотын засаг даргаын хувьд ер нь бүгдийг нээлттэй явуулна гэж хэлж байгаа. Бүх мэдээллийг өгж юм. Ер нь сар болгон нээлттэй Улаанбаатар гэдэг ийм тэгээ сэтгвчлсэн уулзтуудыг одоо сэтгүүлч хамт олон сэтгүүлч нартайгаа хийгээ түүгээрээ иргэд олондоо мэдээлүүдээ өгч байгаа. Өмнө нь уул уурхайн сайд байхдаа би хариуцлагатай ил тод уул уурхай гэдэг сэдвээр сар болгоо хийж явсан. Тэгээ мэдээллийг хүргэж чадахгүй учраас нөгөө буруу зүрх ойлголт гардаг. Энийний ард бол тэгээд нөгөө тийм хиймэл хардлтууд үүсдэг. Тэгэхээр бүх юм ил тод явах хэрэгтэй л гэж бодчих. Богдхан төмөр зам нэлен том хүлээлттэй байх шиг байна. Бидний одоо яг зорж байгаа асуудал тааш ус энэ нэлен сайхан болгох гэж байна. Богдхан төмөр замыг бид нар зайшгүй хийх ёстой ч тээ. Ялангуяа төрөвний хэлдэг нөө Сибирийн хотын стандарт гэдэг бол ганцхан Аз дотор манай Улаанбаатар хотод л байгаа болов уу гэж дотор бодож байна. Манай Улаанбаатар хот Монгол улсын хэмжээнд байгаа. Тэгээ энэ гол одоо явж байгаа замын урсгалыг шууд хойноос нь юуны Аршан төртөөс дамжуулаад юуны хөшөктийн хүндийгөө доош нь оруулаад за Баханхангаар дайруулаа урагшж байгаа нэг 170 км одоо юуны төмөр зам байгаа. Энэ төмөр зам бол ер нь хөдөл ялангуяа хоёр улсын хооронд хийж байгаа нөгөө ачаа эргэлтийг бол хоёр дахин одоо нэмэгдэх гэсэн тийм уршигт тооцоотой явж байгаа. Энийг зам тавирын явтаа ярьж байгаа. Ер нь нийслэл Улаанбаатар хотод 40 км нь хотын одоо газар нутгаа дайрч өнгөрч байгаа. А тэр дайрч өнгөрч байгаа газар нь бол 7.2 км орчим нь бол нэг тийм түнэлийн системээр гараад дэшээ гарахаар ийм зохицуулалтаар явж байгаа. Тэгэхээр энэ төмөр замыг бол одоо бид нар барьж байгаа бол шийдэх бол гарцаа байхгүй шийдэх ёстой. Ягаад гэвэл хөшөктийн хүндий олон улсын нэгдсэн онгоцны буудлалтайгаа холбогдно. За нөгөө юуны Аз юу вэ? Хурдны зам шүү дээ. Азийн хурдны замтайгаа холбогдно. За тэгээд тэнд үндсэндээ нөгөө олон улсын олон хот хоорондын одоо тийм оромтгийн хэрэгтэй том логистик төвүүд л одоо байгуулагдсан. Тэндээсээ худалдааны том том ачааны тэрүүд явах, ачаа буулгалтууд явах. Тэгээд тэрийг тоорч нөгөө өчтөний хүндий буюу нөгөө хот төлөвлөлтүүд бид нэр хийх гэдэг очлууд төснө байх юм уу? Гэдэг ийм концепцийг л барилга тоглолтын яам дээр л одоо бас нэлээд шуурхай хийгээд явж байгаа. Зам тэрийн яам хоёр. А хот бол мэдээж яг өөрийнхөө оролцох хөстө газраа бол оролцоод бид нар шийдэх төр алхмуудыг бас хийж байгаа.
За Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах үүднээс үл их саяны өнөөдрийн гаргасан тэр 6 одоо тогтоолт орсон 6 заалтууд нь маш чухал заалтаа. Энийг бид нэр хийж чадвал төрөүний миний хилдэг 2024 он 25 онд охид бид нар бол төвлөрлийг одоо нэг 50% бууруулад за хөдөлгөөнд оролцож байгаа дундаж одоо зорч хөдөлгөөнд оролцож байгаа дундаж автомашины хурдыг нэг 20.5 км-ээр одоо авчих болцоо үүснэ. За бидний ярилцсан ихэд өндөрсөн нэг асуулт. Наадам өнгөрөөд хотын удирдлага шинэ байранд руугаа нүүж очих нэ гэдэг ийм мэдээлэл сонсч тарай. Таны дэлгэрүүлж. За өнөөдөр ерөнхий сайд мань өргөд даалгавар өгсөн. Тэгээ яг Улаанбаатар хотод бас хотын удирдлагууд нүүгээд очихлоор нөгөө агентлаг болон харьяа газруудын маань байрныхан нөгөө үйлдвэрлэл санхүүжилт хийгдэг учраас нөгөө яг ашиглалтанд орох нь харах болоогүй. Тэгэхээр би бол наадам өнгөрөөд бараг 3 дугаар үйлрэл дотроо багтах уу? Багтахгүй бол энэ он дотроо багтаж бид нар нөхөр төлөвлөж байгаа. Ягаад гэвэл нөх хөрөнгө санхүү одоо нэг 60 орчим тэрбум төгрөгийн санхүүг их үсэр хэрэгтэй мэл. Ялангуяа тэр 3 блокийг барихад. Тэр хажуудаа харьяа агентлагуудаа аваачихгүйгээр хэдэн дарга нар очих нь цоон гэж ерөөсөө байхгүй. Тийм учраас хотын амдрал их учраас бид нар харьяа байгууллагад иргэдэх байгууллагуудтайгаа цуг очиж ийж хотын одоо ажил амдрал явуул. Ахад нэг зүйл хэлэхэд нэг блок төр нь би Монголын залуучуудын инновацийн төвийг одоо бас барьж байгуулах гэм хүсэлтэй байгаа. Ялангуяа тэр инновац стартап компаниудыг дэмжих тийм төвийг бол хотол одоо бас хажуудаа бас авч дэмжлэг үзүүлж залуусынхаа тэр бодлогын үеийн энэ хөгжлийн урд дуран дайрсан энд нь Улаанбаатар хот төлхөц өгсөн. Тэгэд манай одоо шинэ ерөнхий сайд засгийн газрын төвшөндөө бол цахим бодлогын яам байгуулах юм одоо бас чиглэлтэй явж байгаа. Энэтэй уялдуулж засаг дарга одоо дэрэгдээ одоо тийм Монголын залуучдын инновацийн одоо төвийг байгуулад засгийн газрын төвшөнд бас уяад өнөөдөр Улаанбаатар хотын нийгмийн эдийн засгийг одоо хот бол одоо цогцлон бүрдүүлж байгаа. Эдийн засгийн чи одоо бараг түрүү би хэлсэн 64.7% мөнгөний эргэлтийн 75% аж ахуйн нэгжүүдийн чинь бараг 75% бүртгэлтэй аж ахуйн нэгжүүд юм. Энэ том зах зээл байгаа учраас энэтэйг ойлтуул би залуустайгаа бас бүр зөрөгчөд тэдэндээ хүчээ өгч тэднийхээ дэмжлэгийг авч мөн тэдэндээ боломжийн нүүж одоо хотын одоо энэ удирдлагууд явна гэдэг юм. Одоо бодлогыг бол гаргаж хэлсэн ба. Тэгэхээр зэрэгцээд явна. Тийм байх. Нутгийн захиргааны 1-р байр нь бол одоо энэ 1-р байр юм. Энд дээрээ байгаад. Хаатлын хоотлын нөгөө өндөр хангар тавр шүү дээ. Тэгээ хангар таврыг бол одоо бас нэг өөр системээр бол энэ засгийн төвчөнд бас асуудлаа шийдэх бах. За 2-р байр нь бол ярамгийн байр болох юм. Энэ 1-р байр бол ер нь хүндэтгэлийн хүлээ авалтын дотоодлын нэг сайхан тогтцоолоод манай залуучууд хөрм одоо хийх хөрм хийгээтэй шинэгэр болж байгаа улсуудаа хот одоо бүртгэж авч хүндэтгэл үүсгэж тэнд нь одоо арга хэмжээ зохион байгуулдаг гадны зорчлолчдыг хүлээж авдаг гэсэн ийм одоо өхтөр нөхцлөөр бид нар төсөөлж дотоод одоо зохион байгуулалтыг хийх чиглэлтэл одоо ажиллаж байна. За баярлалаа үзтээ бид ярьсан өргөндөрлүүлж байгаа студидтээ бид нийслэлийн хэсэг дараа бүгд Улаанбаатар хотын захирал Сумаяа Цэг урж олцож таа хүнээс өнөөдөрхөн дүнгийн сайхан гарсан шийдвэртэй холбоотойгоор дэлгэрэнгүй мэдээллийг танилцууллаа. Цаг цаг баг байсан баг бидэнд цаг гаргасан баярлалаа тань. Баа баярлалаа. Тэгэхээр бидний сошин ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өнөөдөр ахаар хамж отаа хүмүүстээ бүгдээрээ хэлэлцүүлж байна. Баярын дүр үзэгчтэй манай хөтөлбөр. Тэр үзэгчтэй хөтөлбөр зочны цагаар үргэлжлүүлж байна. Дээр тавар бэлтгэнэ. Бием хотыг хоргожулж, илэгний дисийг нөхөн сэргээж, илгийг хамгаална. Цалтгүй ажиллах, илгээ хайрлах. Цистонон бүр давсагны үрүүлслийг дарж өвдөлт намдаа. Бүрө бүнжитил бүтсэл цистон. Трансур